Энэ идэхтэй нүх ухахтай айгуу сайн тооцоолохгүй да тий. Цагаан арьстай хэрнээ хар арьстай хүний үнэмлэхээр орох гэж оролцсон гэхээр гэхдээ энэ хоригдол яаж юм бохирын хоолоод тиссэн байна тий. Шоронгоос орохчунгалд очиж ресторан хоол идэх тухтай явахд тий. Сэтгэл нь хөдлөөд өөрөө цагдаад илчилсэн гэхээр гэхдээ охиноороо тусламж авдаг яасан аваа гэмт хэрэгтэй юм бэ тий. Гэхдээ энэ бүр амар смарт юм тий. Бүр трактортай зүхтах гэж оролцсон шүү дээ. Машины өдөөс. Шоронгоос оргож чөлөөтэй үлдэнэ гэдэг тийм чамархан зүйл биш. Тэхийн тулд та үнэхээр ухаантай эсвэл айц төрүүлэм эсвэл үнэхээр азтай байх хэрэгтэй. Зарим нь өөртөө цагдаа руу залгаж, зарим нь бүр Калифорни Phantom Bug шиг нэртэй болсон байна. За, hi guys, дараагийн бичлэлээ тавтаа морил. За, энэ удаагийн дугаард би та бүхэнд юу бэлдсэн бэ гэхээр шоронгоос орох гэж оролдоод үнэхээр бүтлгүүцсэн хамгийн тэнэг гэмээр үйлдэл гаргасан бүтлгүү гэмт хэрэгтүүдийн талаар хамтаа өнөөдөр үзэх болно. За тэгээ эдгээр гэмт хэрэгтүүд нь маш сонирхолтой байдлаар орох гэж оролцсон. Өнөөдөр хамтдаа тэдгээр гэмт хэрэгтүүдийг яаж орох гэж оролдоод фейлдсэн талаар хамтаа үзэх болно. За тэгээд олон юм яриад төлөв бичлэгэнд орё те. Та бичлэг хийсэн лайк дараа сабодрахаа битэн мартаарай. Бид утгагүй 100 мянгалаа хүрэх гэж байна. Let's go guys. За тэгэхээр эхний баримт. Бразилийн Церас хотын шоронд хориглоод нэлээд маш их хурд хугацааны дараа нүх ухах гэж шоронгоос орох гэж оролцсон юм байна. Тэдний нэг нь болохоор 102 кг жинтэй намхан биетэй Рафаэл Уладо гэдэг нэг нөхөр бол байсан юм байна. Эхний жижигхэн биетэй хориглол нь бол амжилтаа гарч чадсан болвол хоёр дахь хүн болох Уладо болохоор нүхэнд бол гацаж орхисон юм байна. Ард нь байсан бусад хориглолтсондээ цаашилж чадахгүй бол гатсан. Түүнийг хүчээр түлхэж гаргах гэж оролцсон боловч хавиргаа хугалж маш их хэмжээний дуу гаргаснаар харуулууд ирж инээдтэй оргон зайлах оролдлого үүгээр дууссан юм байна. Харин жижигхэн биетэй хориглол нь зугатаж чадсан юм байна. Энэ идэхтэй нүх ухахтай айгуу сайн тооцоолохгүй да тий. Ядаж 102 кг жинтэй хүний хамгийн төгсөл гаргадаг байгаа да. Бүтлгүй тий. За тэгэхээр хоёр дахь баримт. Америк нэгдсэн улсын Теннесси мужийн шоронд нэгэн хориглол маш энгийн төлөвлөгөө зохиосон юм байна. Тэр нь болохоор гарах гэж буй өөр хориглолуудын үнэлгээг хулгайлаад нэрийг нь дуудах үед өөрийгөө танилцуулах гэж оролцсон юм байна. Тэр бол цагаан арьстай 170 см өндөртэй Кеннет Бурнум гэдэг нэртэй хүн байсан. Харин үнэлгэхний жинхэнэ эзэн нь болохоор 178 см өндөртэй Африкийн гаралтай Глен Тойлер гэдэг нэртэй хүн байсан юм байна. Харуулт болохоор ялгааг нь дорхноо анзаараад тухайн хориглолыг бол зогсоож чадсан юм байна. Дараа нь болохоор тэр өөрөө би тэнийг зүуд хийсэн гэж бол өөрийгөө хүлээн зөвшөөрсөн юм байна. Цагаан арьстай хэрнээ хар арьстай хүний үнэмлэхээр орох гэж оролцсон гэхээр хин ч ялган нүстэй тий. За тэгэхээр 3 дахь баримт. Бразилийн нэгэн хориглол кинонд гардаг шиг ариун цэврийн өрөөний суултуураа аваад бохирдлын хоолоогоор дамжин орох гэж оролцсон юм байна. Тэр бүр бичлэгт үлдснээрээ олон нийтэд бол ил болсон. Гэвч оргож гарсны оронд бохир дотор тэглэж бие нь ялгцсаар дүүрч эцтэй харуулууд түүнийг татаж гаргасан юм байна. Тэгэж яасан бэ гэхээр мөрөөдлийн орголт нь ичхүүрийн бүтлгүүтлээр дууссан юм байна. Гэхдээ энэ хориглол яаж юм бохирын хоолоод тиссэн байна те. Ийм их бохир байхад юм үнэртэй ч шиг заггүй хэлвэтэй. За тэгэхээр 4 дахь баримт. 2018 онд Бразилийн Монте Кристо гэдэг нэртэй шоронд 25 настай Judson Cuneo Evangelista гэдэг нэртэй хориглол оргож гарахаар нүх ухсан юм байна. Тэр хэдэн сар, хэдэн шөнө, хэдэн өдөр дараалан ухаж өдөр бүр нүхээ халахлаж байсан юм байна. Эцэст нь 70 м урттай цахилгаан тоорн дээгүүр өндөр ханыг ч давсан аврагт нүх ухаж чадсан юм байна. Гэвч тэр хамгийн чухал зүйлээ бол мартсан юм байна. Нэг шөнө тэрээр ухаж байхдаа амьсгалахад хэцүү болоод сандраад нүхнээсээ буцахж гарах гэж оролцсон боловч хитрхи оройтсан байсан. Тэр хүчил төрөгчийн татгалаас болж амиа алдсан. Харамслаад тэрээр өөрөө зөвхөн орох гэж оролдоогүй хүмүүстээс мөнгө авч тэр нүхээ ашиглуулах гэж бас төлөвлөсөн байсан юм байна. Гэтэ агарч үлдэх бол хинч бүтэн нэстэй тий. Яаж амьсгалах вэ? Энд ихтэй өөрөвдмөр юм байна. За тэгэхээр 5 дахь баримт. 2020 онд Америк нэгдсэн улсын Джессика Бромшен гэдэг нэртэй эмэгтэй хамсаатныхаа хамт 85 настай эрэгтэй мөрдөж гэрт нь орж чадсан байна. Тэд бууг нь булан авч сум тавьж айлхан сүрдүүлээд дараа нь эрийг хүчээр банкны машинаар аваачаад мөнгийг нь гаргуулсан юм байна. Мөнгө аваад хохирогчиг машины их биеинд түгжиж хогийн цэг рүү орхиж отсон. Хөгшөөр болохоор азар аюулгүй түгжээг олцсон учраас амьд үлдэж чадсан. Харин Джессика яасан бэ гэхээр баригдаад шоронгийн өрөөнд байхдаа таазнаас гарах гэж оролцсон юм байна. Тайзан гэсэж яасан бэ гэхээр нурж унангуутлаа өөрөө доош унаж бүр өмдөн тайлагдаж офицеруудад баригдсан юм байна. Ингээд тэр яасан бэ гэхээр шүүхтэр 25-аас 30 жилийн ял авч чадсан юм байна. Гэхдээ орох гэж оролдоод ийм их ял авчихар чинь сэтгэл хөдлөлийн түвшин бол нэлээд өндөр багтаа энэ эмэгтэйд.
За манайхан дуулах сайхан мэд байна. Та хэд минь англи хэл сури гэдээ ханаас эхлэх мэдэхгүй байгаа бол Infinity English сургалтын төв IELTS-ийн 7 оноо амласан шинэ анги 10 сарын 3-4-нд эхэлж байгаа маань. Тэгээ надад хамгийн гоё давуу тал нь юу байсан бэ гэхээр та 4 сарын турш сургалтандаа сууж төгсчөөд хэрвээ та тасалсан эсвэл ойлгохгүй байсан тохиолдолд 1 жилийн дотор дахин давтан суух боломжтой байлаа шүү. Та дэлгэрэнгүй мэдээлэл авах эсвэл доор хусны дугаараас холбогдож дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. За тэгэхээр 6 дахь баримт. 1996 онд Австралийн хамгийн том хар тамхины наймаачдын нэг болох Жорж Савас 80 кг грион буюу хар тамхи оруулах гэж байгаад тэгээд шоронд орсон байна. Тэрээр нэг удаа зүгээр л нэг хиймэл сахал малгай парик өмсөд зочдын дундаар гарч явах гэж оролцсон. Тэгэхээр чинь нэг сонирхолтой юм хинч шижиглээгүй хинч тэр үнийг танаагүй. Тэгээд амжилтаагаар орсон ч тэр өөрийгөө илчил Сиднейн тансаг ресторануудад зочлон цагдаа нарын гарт буцаад орсон юм байна. Халааснаас нь кокаин гарч дараа нь тэр Австралийн хамгийн аимшигт цуврал алуурчин Иван Милетай хамт дахин оргож гарах гэж төлөвлөсөн ч энэ төлөвлөгөөг нь цагдаа нар аль эзэн чагнах төхөөрөмжөөр чагнаад тэгээд илрүүлсэн юм байна. Харамсалтай нь оргож гарах төлөвлөгөө нь бүтлгүүцснээс хэдэн цагийн дараа Савас шоронгийн өрөөнд олноос барсан байдлаар олцсон юм байна. Шоронгоос орохчунгуулд очиж ресторанд хоолойд тогтоо явах тий. Гэтэ миний бодлоор энэ нь бол хамгийн энгийн хэлбэр аргаар оргосон хоригдл гэж бол бодож байна. Яг гэхээр зочдын дундуур зүгээр л ингийн алхад гарсан гэхээр баргийн хүн ийм зориг гарахгүй зү. Шоронгоос орох гэж оролцсон хамгийн бүтлгүй гэмт хэрэгтнүүд 7. Тасманы дахь алдарт Порт Артурын шорон бол хизээж хоригдл тэр шоронгоос орох боломжгүй дэг журамтай тийм шорон бол байдаг. Тэнд болохоор Бэла хаан гэдэг нэртэй хүн бол шоронд орсон юм байна. Шалтгаан нь болохоор нэгэн альчуур хулгаалсан хэрэг бол байсан. Хаанд оргож гарахын тулд итгэмээргүй төлөвлөгөө зохиосон байна. Тэр төлөвлөгөө нь болохоор нэгэн кенгуруг алаад арсыг нь нөмрөөд өөрөө кенгуру болж үжиглээд гарах төлөвлөгөө байсан байна. Тэрээр болохоор нэг гэж нэрлэгддэг харуултай газраар ингэж өсөрж гарах гэж оролцсон юм байна. Гэвч харуулууд жинхэнэ амьд кенгуру байна гэж бодоод буудах гэж зэгсэн боловч хаант айж чичрээд өөрөө гараа өргөд гарч ирсэн юм байна. Тэр бол оргож чадаагүй харин 150 удаагийн ташуурын шийтгэл авсан юм байна. Хамгийн инээстэй тэр нэг зүйлийг юусоо бодоогүй төлөвлөг байсан хүмүүс кенгуруг байнга агнаж эздгийг тэр мэдээгүй. Амтны арьс нүмрээд гарах гэж оролцсон боловч тэр чинь амтан гэж бодоод буудаал агнахаа л бодсон шүү дээ тий. За тэгэхээр 8 дахь баримт. 2019 онд Бразилийн шоронд 73 жилийн ялтай хар тамхины бүлгийн толгойлогч Клавинод Силва охиноороо зочлуулсан юм байна. Түүний охин аавда жинхэнэ кинонд гардаг шиг авчирч өгсөн байна. Хиймэл өсвөр насны охины хувцас бүр нүрийг нь бүхэлд нь халлах хэмжээний силикон маск өгсөн байна. Силва өөрийгөө өсвөр охин болгон хувиргасан ч хувирал нь үнэмшилтэй харагдаагүй байсан. Харуулууд нь түүнд шижиглээд маскыг авч үзэхэд түүний үнэн ил болсон юм байна. Эцэст нь охин хүртэл аавыгаа гарах гэж оролцсон гэдэг нэрийтлэр ял авсан. Тэгэд энэ хэрэгт болохоор 9 хүн төлөвлөгөөнд нь оролцсон гэдэг нь ил болсон юм байна. Гэтэ охиноороо тусламж авдаг яасан аваа гэмт хэрэгтэй юм бэ те. За тэгэхээр 9 дахь баримт. Ишо Ширатори бол Японы хамгийн алдартай орогч гэж нэрлэгддэг. Тэр амьдралдаа 4 удаа шоронгоос орж чадсан. Гэвч 1948 онд түүний хамгийн том алдаа нь бол гарсан юм байна. Ширатори болохоор Саппорогийн тусгай өрөөнд хоригдож байхдаа жижигхэн савх аяг ашиглан шороо ухаж урт хонгил гаргаж чадсан юм байна. Оргосныхоо дараа нэгэн цагдаа түүнд энгийнээр хандаж тамхи санал болгосон Шираториг маш их сэтгэлийн хөдөлгсөн юм байна. Тэрээр тэнэг юм үйлдэл нь юу байсан бэ гэхээр тэрээр өөрийгөө цагдаад өөрийгөө хинбэ гэдгийг илчилж хэлсэн юм байна. Мэдээж удалгүй тэр бол баригдсан. Гэвч шүүх түүний өмнөх хэрэг нь өөрийгөө хамгаалсан гэж үзэн цаазын ял өгөлгүйгээр ялыг бол бууруулсан юм байна. Ингээд тэр болохоор 14 жил хоригдсон ч эцэст нь хорвоогийн шорон биш зүрхний өвчнөр бол хорвоог орхисон юм байна. Төгсгөлийн хэсэг нь жоохон өрөвдмөр байна л да. Гэхдээ хориглоод ч бас зүрх сэтгэлтэй шүү дээ, сэтгэл нь хөдлөөд өөрийгөө цагдаад илчилсэн гэхээр магадгүй мэдээж энэ зүйл баг. За тэгэхээр сүүлийн 10 дахь баримт. 2019 онд Теннесси мужид 44 настай Куртис Рэ Уотсон гэдэг нэртэй хүн шоронгоос оргож гарахаар шийдсэн юм байна. Тэр өмнө эхнэрээ хүчирхийлж зодсон хэрэгээр 15 жилийн ял авч хоригдож байсан маш аюултай гэмт хэрэгтэн байсан. Орголтын үеэр болохоор тэр эмэгтэй шоронгийн ажилтныг боож хөнөөснөөр байдал бүрч илүү настай болсон. Харин тэрээр гарц зүхтахтаа ашиглаж байсан тэр хэрэгсэл нь болохоор итгэмээргүй зүйл байсан. Тэр нь болохоор трактор байсан. Зам дээр том трактортай давхих нь бол хамгийн сайн сонголт бол биш гэдгийг бол олон хүмүүс бол хэлэх байх. Эцэст нь тэрээр яасан бэхээр баригдаад бүх насаараа хорихал авсан юм байна. Гэтэ юу бодож трактор зүхтах гэж оролцсон бол доо. Бараг хажууд нь Google барьчих юм шүү. Гэтэ энэ бүр амар смарт энэ бүр трактортай зүхтах гэж оролцсон юм шүү дээ. Машины өгдөөс. За тэгээд энэ хүрээ дугаар маань өндөрлөж байна. Хэрвээ та бүхэн таалагдсан бол лайк дараа сабскрайб битэн мартаарай. За тэгээд таалагдсан бол та маань part 2 болгоод дахиад 10 тийм
сонирхолтой баримтууд үлдсэн байгаа. Тэгэхээр таалагдвал та бүхэнд part 2 болгоод оруулах болно. Өнөөдөр зурагтаар намайг маш олон хүмүүс үздэг юм билээ. Та хэд нь бас лайк дараа саботрахаа бити мартаарай. Би утгагүй 100 монголоо болох гэж байна. За тэгээд утгагүй дугаараараа уулзцгаая.